Аа манай намайг Тулгаа гэдэг Чикагогийн хамгаалагч. Тэмцээний зохион байгуулалтууд бол сайхан болж байна. Тэгээ ийм сайхан тэмцээн зохион байгуулж байгаа байр гэх монголчууд бүгдээр нь талархал хэрэглэе. За сайн байцгаана. Намайг Үлзэн хоёр гэдэг. Би тэгээ одоо Чикаго багаас одоо хамгаалагч үүрэгтэй тоглож байгаа. Ямар ч гэсэн медаль зулгаана бид нараа. За баярлалаа. Энэ тэмцээнд оролцож байгаа дараагийнхаа багтаа бүгдээрээ танилцъя. Танай баг чинь ямар баг вэ? Өөрийгөө танилцуулаад багаа танилцуулахгүй юу? За би энэ багийн хагас хамгаалагч Цод Үлэг. Тэгээ манай багийн нэр Pacific Market. Баг маань байгуулагдаад одоо хичнээн жил болж байгаа байлаа. Яг аль хаанаас ирсэн баг вэ? Энд нь Бэ аричуудын баг л да. Тэгээд байгуулагдаад нь 2 сар л болж байна. Яг энэ тэмцээнд зориулж энд тоглож байгаа лиг тоглодог 6 багаас 3 тим бүрдэж 3 баг гаргасны нэг нь Pacific Market. Хамгаалагч Наранбаатар. Тэмцээн ер нь ямар болж байна гэж бодож байна? Тэмцээн өрсөлдөөнтэй болж байна. Газар газараас ирсэн. Хүчтэй багууд байна. Хамгаалагч Бямба. Бямбацагт. Хамгаалагч Пүрв дөрж. Тийм төлөгдөхгүй гэлтэй доош төрхөө. Нартай байна шүү дээ, тий? Хагас хамгаалагч Батол. Тэгээд тэмцээн эхлээд хэд хэдэн тоглолт явуулчлаа. Тэгээд манай багийн хувьд бол тоглолт арай эхлээгүй байна. Одоо нээлтийн дараа эхлэн тэгэл би халаалтаа хийгээл байж энэ да. Намайг Нямбогийн Батмөнх багийн ахлагч. Ямар ч тэмцээнд нэлээд бэлтгэлээ. Багийн ахлагч танай баг ямар хүмүүсээс бүрдсэн, ер нь хэр бэлтгэл хангагдсан гэж бодож байна? Бид нэр 2 сар шахам бэлтгэл хийсэн. Ер нь бол гайгүй тоглолцох байх гэдээ өөрсдөө аягүй итгэлтэй байгаа. Миний нэр Мөнх Очрол. Байрлал одоо хагас хамгаалагч тоглодог. Тэмцээн гоё болж байна. Энэ дэр цаг ууц агаарч гоё байна. Тэгээд ер нь багууд их жигтгэн байна. Тэгээд бөмбөг хаашаа иргэн тэгээд тэргээр болох болоо л гэж болсон. Наашаа эргээсэй гэж. Тий, эргүүлээ. Намайг Зориг сайхны чин зург гэдэг. Би энэ багт хагас хамгаалагч үүрэг гүйцэтгэж байна. Намайг Бек гэдэг. Би хагас хамгаалагч. Тий. Тэгээд тэмцээн сайхан болж байна. Нарныхаа тосыг түрхэл. Харин тий. Амжааг арай л болоог шингээгүй л шүү дээ. Тий. За баярлалаа. За намайг Бачиргал гэдэг манайх Pacific Marketing компани гэдэг үйл ажиллагаа 2003 оноос хойш Сан Францискод явуулж байгаа. Тэгээд одоо өнөөдрийн залуучууд чөлөө цагаа маш зөв боловсон сайхан өнгөрүүлж байгаа энэ явдлыг дэмжиж, тэгээд 2000 гаруй тэмцээн монголчуудын дунд уламжил болсон тэмцээн Сан Францискод болж байгаа явдал бас сайхан үйл явдал бас удахгүй хөл бөмбөгийн дэлхийн аварга болох гэж байна. Бид нар бүгдээрээ одоо манай миний үеийнхэн бүгдээрээ хүмүүс спортод их дуртай. Тэр утгаараа одоо ингээд залуучуудыг боломжийнхаа хэрээр ингээд спонсорлоод дэмжиж, тэгээд энэ тэмцээнд орж ин залуучууд мөн сэтгэл санаа өдрөг их сайхан өдөр болж байна. Их гоё сайхан газар сонгож авсан байна. Тэгээд ингээд энд оролцож байгаа бүх тамирчдад амжилт хүсье. Бүх хүмүүст эрүүл энхийг хүсье. Тэ? За баярлалаа. Миний нэрийг Алга гэдгээ. Би Улаанбаатар хотоос ирээд одоо 5 сар болж байна. Хүү ач хоёрын тоглолтыг үзэх гээл энд одоо суугаад хүлээгээд л ингээд байж байна. Миний хүү энэ багийн ахлагч Батмөнх. Ач Чинсан гэж хүү байгаа. Намайг энэ Сиэтлийн багийн менежер Тэрвш. Дөржин Цэрвашэр. Сиэтл багаас ирсэн. Сиэтл багийн тоглогч. За миний бодох манай баг бол одоо бэлтгэл бас хангагдсан байгаа. Тэгээ одоо тэгэл we'll see тий. Тийм тэгээд одоо ингээд нээлтийн дараа бид нар одоо Вашингтоны Монгол морь багтаа тоглоно. Дараа нь Оклендын багтаа тоглоно. Тэгээд харъя цөмөрөө. Тий. За намайг Ажигийн дэсүү гэдэг. Би энэ Сиэтл багийн хаалгач байна. За Батбаярын Бүхбат Сиэтл Согс багийн хагас хамгаалагч. Арвжаны Мочир Сиэтл Сонгс багийн хамгаалагч. Батбаярын Ориглон Сиэтл Хокс багийн хагас хамгаалагч. Мөнхтэй Ариунхөө Сиэтл багийн хагас хамгаалагч. Мөнх сайхан Сиэтл Хокс багийн хамгаалагч, сэлгэний хамгаалагч. Эрдэнэ хоёрын дүлгөө Сиэтл багийн довтлогч. Ламжуу Отгон цагаан багийн хамгаалагч. Чойжсрангийн мөнх сайхан Сиэтл багийн менежер. Логно дөржийн тулга Сиэтл хотыг дэмжих гээд ирж байна. Сиэтл хотоос ирсэн тамирчтай харахаар ирж байна. Тамирчтайгаа үзэж харж тий. Фэн болж ирсэн. Манай тамирчид ямар ч байсан нодон жилийн мөнгө медальтай энэ жил одоо өнгөн хувирах байхаа л гэж дотор найдсан. Хэдүүлээ талбайд нэг нэгээр нь угтаж авъя. Манай Хамгийн эхний оролцогч баг Сакраменто хотын монголчуудаас бүрдсэн эрхэм багийг урьж байна. Чикаго хотын багийг хүртэж авцгаая. Өнөөдөр Америк монголчуудын 5 дахь хөлбөмбөгийн аварга шалралт тэмцээн анх удаага Бэй Ариад баруун эрэгт болж байна. Ингээд та бүхэнд бидний урилгыг хүлээн авч ирсэн бүх тамирчид та гал алуун баярыг хүргье. Нарлаг сайхан Калифорний өнөөдөр хоёр өдөр цогцол авахч шамбага сарах цоглол сайхан залуучууд та бүхэнд спорт өндөр амжилт хүсье. Манай тэмцээний албан ёсны нээл эхэлснийг мэдэгдэе. Улсынхаа нэрийг дэлхийн төвийн талын дуурсаж байсан спортын эрхэм алдрууд маань, алдартнууд маань бидний дунд орж хөлбөмбөгийн спортоор идэвхтэй хичээлж байгаа. Манай А болцох Б-ийн шонхрууд баг тоглодог. Зүүн баян шонхрууд баг тоглож байгаа. Манай Наран цогт Pacific Marketing баг тоглож байгаа. Ингээд олон улсын мастер болцох, олон улсын мастер Зүүн баян, олон улсын мастер Наран цогт. За Монгол улсынхаа төрийн албан гүйцэтгэх үзүүлж Монгол улсынхаа төрийн бодлогыг шигнэлээ.